Energy Resources гэдэг компанид яагаад Эрдэнэс таван толгой гэдэг өгөхгүй ч тийм үү, тийм ээ. Энэ компани яагаад ингэж энэ танай таван толгой компани руу орох гэдэг юм бэ? Энэ талаар одоо ямар байдалтай байна? Энэ бас таньнаас ч асуумаар эргэлзээтэй асуудал та. Эрдэнэс таван толгой өнөөдөр хэвийн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Энэ орж ирэх гэдэг бүлэглэл маань өөрөөсөөх нь сонгосон нь хөрөнгө оруулалт гэж айгүй гоё үг сонгоцсон. Нэгэсэнд нь бол хувьчлал гэсэн үг байхгүй. Хөрөнгө оруулалт гэдэг үгэндээр алхавчсан. Сая манай ажилчны хэлж байгаа тэр 30 жилээр гэрээг чаашиж ашиж сунгаа явна л гэж. Эрдэнэс таван толгой бол ерөөсөө тэн дээр бүх нөхцлөөр нь хангаж өгөөл бичиг цаасны компани, ажилчид, техник тооногд хөрөнгө, ашигт малтмал, лицензийн талбай бүгднгийн тэр хөрөнгө оруулалтын компани шилжүүлнэ гэж байгаа байхгүй. Энэ бол өөрө ард түмний өмчтэн компани шүү дээ. Монгол улсын төрийн өмчтэн. Үндсэн хуулиндаа заагаа өгсөн байдаг үстэй. Газрын доорх баялаг бол ард түмний өмч юм аа гэж. Бид нар бол өнөөдөр хин нэгэн од жаргал болон хин нэгэн бизнесмений ажлыг үл хийгээгүй. Монгол улсын төр та бүхний ажлыг хийж байгаа гэдэгт ажилдаа аюу хариуцлагатай ханддаг. Тэр өөрөө сэтгэл зүйн кап авч ажилладаг л хүмүүс. Ард түмний ажил хийж байгаа төрийн ажил гэж. А манай компани хувьд бол энэ яг үнэн чанартай бол улс төрийн өр төлж байгаа компани. А тэрнээс бид нар бол муу ажиллаад ажиллаж чадахгүй болоод манай инженер техник ажилч операторууд өдөрт удирдлагууд нь ажиллаж чадахгүй болоод бид нар энэ компани өрөнд орчоод байгаа юм биш. Одоо бол дандаа хэвлэн мэдээлэлээр тийм хар би ардцсаад байгаа байхгүй юу. А бид нар бол улс төрийн өр төлж байгаа нэгдүгээрт. Хоёрдугаарт хэм бол энэ би түрүү хэлсэн л дээ нөгөө төслийн компани үүрээ шиг хөрөнгө оруулалтаа нөхөөгүй бол хөрөнгө оруулалтыг одоо нөхтөл одоо энэ 30 жил дотор тэр чинь одоо юу гэж ирнэ гэхээр тэр одоо бүх данс тооцоо дээр бол ерөөсөө манай Монгол улс засгийн газарт ерөөсөө хамаа авахгүй. Аа тэгээд цаашаа нөгөөд тэр улс компани хичнээн хэмжээний ашиг орлого олж байгаа нь мэддэх юм байхгүй. Аа манайд бол бид нар ашиг орлого бэ. Хөрөнгө оруулалттай нөхөөг байна аа болоог байна аа. Гэл тэгэхэд бол тэгэл тэр бол гэрээг үргэлжлүүлээл гэрээ нь 30 дахин 30 жил ярьж байна. Асуудал гэвэл явах. Нэг нэмж хэлэх юм асуудал нь бол Эрдэнэс таван толгой бол төрийн өмчт гэж хэлээд байгаа хотдгоод байгаа юм. Ерөөсөө л энэ энерги ресурс очоорол гэдэг хүн ааш орж ирэх асуудлаа болж ичээл гэдэг асуудал. Очоорол МС-ийст бол хангалттай хэсэг нь өгцөн биш тухайн удгийн хэсэг гэж 400 гаруй сая тонн үрстэй. Энэ бол болоо шүү дээ өнөөдөр. Ард түмний төрийн өмчт компани энийгээр л явуул. Өнөөдөр манай дээр туслан гүйцэтгэл хийж байгаа компани Монгол уурхайчид түншлэл 1 метр хүб уулын цулыг бол маш хэм зардалаар гаргаж шээ. Баруун цантигээр. А энерги ресурсын өөрсдийнх нь 1 метр хүб уулын цулын ажиллагаа зардал манагаас хэд дахин өндөр. Хэд дахин. А энэ асуудлыг эргээд төр ИМС-ээс энерги ресурс магадгүй бодлогдсон байж магадгүй. Нэг хэсэг бүлэг хүмүүс байна л манахыг харлуулах. Бараг Эрдэнэс таван толгой энийг илүү өндөр зардалаар гаргаад байна. 1 тонн өрс 1 метр кубиг гэж. Энерги ресурстэй тэр бүх баримт юундар нь гаргаад манайх бол хэд дахин базардлаа гаргаж байгаа. А энэ дээр хамтарч ажиллаж байгаа манай компаниуд ч Монгол уурхайчид түншлэлийнхэн байгаа шүү дээ. Аа. Тодруулахгүй та. За миара хишиг арын Монголын үндэсний олборлогч гэж 3 компаниуд манай баруун цэнгтэр оператор компани үүргүүлсдгээ туслан үүсгэж ажил гүйцэтгэж явж байгаа. Маш бага зардалаар үйл ажиллагаа явуулж байгаа гэж хэлдэг. Маш бага зардалаар.